Монголын үндэсний олон нийтийн телевиз санаачлан MCS Group Эко үйлчлэг дэмжигч Хас банктай хамтран утаа зорилтод реалити нэвтрүүлгийг хүргэж байна. Нэвтрүүлгийн зөвлөх баг Монголын залуу эрдэмтдийн холбоо. Та энэ юу гэж хог хаягдлаа. Гэхдээ энэ хог хаягдлахлаар энэ айлууд дунд шүү дээ. Дөнгөж сайхан л одоо хэдэн метрийн цаана энэ хавь одоо миний бодлоор төв удамжинд нь яваад гэж ойлгосон чинь. Өндөр хүчтэй айлууд дунд шүү дээ. Иргэн тойр айлууд. Энэ чинь баг айлын хашаа байсан газар л юм хог хаягдлаа юм уу? Хог хаягдлахлаар энэ одоо пресэлсэн цаас марс чинь дахин боловсруулах үйлдвэр чи байгуулах гэж хэлсэн болоо. Тийм гэгээтэй талаас нь бас харж үзье л дээ. Тэгсэн гол нь өнгө үзүүлж байгаа муухай харагдаж байна. Тийм. Арайч хогийг ингээ хийчмээр байна. Гэхдээ тэгэл одоо хог л байна л да. Ингээ хараад ахтвал энэ хавьд бол одоо тийм дандаа шатцсан үзэлцсэн цаас боловсруулалт хийх юм харагдахгүй байна. Энэ цэвэрлэх анхаарах хүн байхгүй. Энэ хавийн ч гэсэн хой зээх хэвлэрсэн юм шиг байна. Тоож байгаа ч юм болоо. Тийм ээ. Цом бол энэ авах аргагүй юм боллоо. Тийм нүнээр таараа одоо нэг жоохон дулаан орол энэ цас айлал хэлэх юм бол. Улаанбаатар бол одоо ийшээ байгаа л гэдэг одоо баримжаа байна. Нарны байдлаар. За энэ хідний шонгоос цааш тэр нөгөө үүнээс цааш газар үгүй гэдэг шиг л энэ хідэн шонгоос цааш амьдрал байна уугүй юу. Хөдөөгийн явдал шалдэр улдар гэдэг шиг л. Дэлхийн томоохон хөгжилтэй за хөгжиж байгаа нуудын нийслэлийг харахад одоо амжиргааны өртөг асар өндөр юм байна шүү дээ. Москва байл жишээ нь Токио гэл ингээл за эдээс том зогно. Тэгэхээр зэрэг хотод амжиргааны өртөг өндөр байх ёстой юу? За магадгүй хөдөр нутагт дагуул хотуудад арай хямдхан байж хүмүүс төрлөө чиглэсэн байж болох уу? Ер нь нийслэлд амьдрах эрхийн тухайд. Одоо эрхийн хавтаа хүн амьдрах газраа сонгоно гэж заасан байна. Хотын амжиргааны өртгийн талаар та ямар бодолтой байдаг вэ? Хотыг хөгжүүлэх гээд юмны үнийг хүчээр дэмжих болохгүй. Тэр бол зах зээлийн хуулиар үнийн зохицуулалтаар хийгдэж явах хэрэгтэй. Нөгөө эрэлт хэрэгцээний нийлүүлэлтээр зохицуулаад явдаг гэдэг. Тэгтээ тэгвэл одоо үнийн өсөлт бол байнга л нэмэгдэж байгаа. Нэмэгдэхэд бол тэрийг заавал хотод ийм байх ёстой, тийм байх ёстой гэж нэмэх тийм бололцоо нөхцөл байхгүй болов. Хамгийн гол нь хүмүүс хотоос гараад одоо тэр Төв аймгийн төвд ч юм уу те Хинтээ аймгийн төв дээр амьдрах тэнцээ амьдрах нөхцөлийг л бүрдүүлэх юм бол хүн эмчээ шавахгүй. Өнөөдөр Улаанбаатар хот өндөр өртөгтэй байх ёстой юм. Хөдөө орон нутагт сайхан амьдрах боломжийг улам хүчтэйгээр төрөөс бодлогоор бий болгох ёстой л гэж би хэлмээр. Ганцхан Улаанбаатартай төвлөрөхөөс илүү бусад газруудад татварын бодлого. Дархан хотод ч юм уу Эрдэнэтэд байна, Дорнодод байна. Өөрөө өөрсдөө хөгжүүлэх тэр сайхан боломжийг бий болгох. Өөртөө хүчтэй байх. Тэнд үйлдвэр барих. Тэнд ажлын байр бий болгох. Тэнд боловсролын болон эрүүл мэндийн үйлчилгээг хотынхоос ч илүү хангах тэр боломжийг тавих нь үндсэн бодлого болов уу гэж бодож байна. Утаагүй утаагүй болж болно бид нэр. Утаагүй болсон ч гэсэн улсын нийслэл маань хөгжиж явах ёстой шүү дээ. Утаагүй болонгод бүх юм одоо мөрөөдөл биелчихсэн юм шиг бүх юм аягдахгүй шүү дээ. Дахиад энэ ч дахиад нэг проблем гарч ирнэ. Миний амьдрал баялаг гэдэг зарчмаар чинь тийм. Энэ байж байгаа байлм нь ер нь өөрсдийгөө алах юм дотроо л ингээ харагдал тийм ээ. Алтан твшийн хөндөй биш. Одоо энэ чинь нөгөө 800-р амилаа бактериологийн зэвсэг үйлдвэрлэдэг. Тэр киног бол өстой амьдэр навхар л орчим биш. Нэр. Ингээл энэ одоо торон шонгоос цаашаал утаа гүцэрлэр одоо яг уушиг нэмлээ байгуулах зүгээр. Нөгөө 90 замын үед 2 км-ийн зайд эсрэг хөгжилтэй байдаг шил энэ одоо яг л тийм ялгаа гарч ирж байна тийм. Гэхдээ энэ хогийн зэг дээр байгаа хүмүүс ч яарэ. Цэвэрхэн агарч ирж шүү. Цэвэрхэн агарт хөдөлмөрийн боломж юм байдалтай. Ард нийлмэл харагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэр доор байгаа нөхдүүд бол хэдэн метрийн цаанаас харагдахгүй.
өрөөнд дотроо нэг нь тамхи татаал, нэг нь одоо гал асаагаал байвал ямар байх вэ тийм ээ. Нөгөө үеийг хордуулна ш. Татдгөө тамхи татдгөө. Яг тийм байдал бид нэр үүсгээд байна л тийм ээ. Нийгмийн хариуцлагатай байгууллага эко үйлчлэгийг дэмжигч Хас банк. Бангэл. Сүүлийн үед нэг юм асуудал гараад байна л да. Энэ тэр хүмүүс 21 мянган төгрөг өгснөөс хойшоогоо жоохон тийм бэлэмжлэх хэсэгтээ суугаад байгаа шүү. Нэгт хоёрт юу гэсэн чинь 21 мянган төгрөг өгсөн юм чинь 100-ыг үнэгүй өгөхгүй яах юм? Дараа жил сонгуул болно. Тэгэхгүй бол цаадууч нөгөө хаваа ард руугаа ус төрчид аваа алга болчихно шүү дээ. Казинод чинь тэгэхээр тэдэнд өгүүлэхгүй тулд Ахмад буурлуудад маань өгөхөстэй. Харин ажил хөдөлмөрийн насны залуу хүмүүст энийг өгөхдөө би өгөхгүй гэж хэлсэн шүү. Өгөхдөө болзолтой өгөхөстэй. Тэр нь ямар болзол байд юм бэ гэхээр зүгээр л энэ гэр хорооллын энийг л тийм ээ зүгээр л айгуугаа засаатгал та. Энэ яг ийм хөдөлмөр байдаг байхгүй. Энэ гэр хорооллын энэ хогнуудыг л та нар ингээд бүгдийн зүгээр харж ханд. Хүний хөгжлийн 21 мянган төгрөгийг ямар нэгэн хэмжээгээр ажил эрхэлдэг хүнд олгоё. Өгье. Огт хөдөлмөр эрхэлдэггүй дэлс бол байж идэг хүн бол авахгүй өгөхгүй яа гэсэн. Энэ за магадгүй зөв шийдвэр байна. Миний хувьд бол жоохон эсрэгтэй. Яах гэж одоо энэ их мөнгийг гаргаж ирж байгаа. Энэ их мөнгөөр эргээд тэр хүмүүст зориулсан өөр юм хийж болмоор юм шиг надад байна. Эргээд нийгэм маань дэндүү халамжийн систем рүү орж чаддаг л да. Халамжийн орн шиг. Өөрөөр хэлэх юм бол хоолыг нь бэлдэж өгөөл тавиад тэжээвэр сэтгэлгээнд төрнийг сургаад байна. Хоолыг нь бэлдэж өгөө тавиалаа тэр хүн дараа хэдэн жилийн дараа юу ч хийж чадах байл. Одоо ямар нэгэн байдлаар инээсээ салаад энэ маягаар бүхэлдэн үндэстэй хүртэл сонсон түүх биш шүү дээ. Яг л тэр хэлээд байна л да. Тэгэхээр энэ халамжийн нийгэм гэдэг нийгэмсээ жоохон татгалзаад хөдөлмөрийн нийгэм дуулаармаар байна. Хүмүүс хөдөлмөрлж идэг. Яг ажил эрхэлж байгаа хүнд нь олгоё, нөгөөд нь олохгүй гэсэн асуудал бол тавьж болох. Энэ олох юм бол бүгд нь л олох ёстой. Чухам энийг арай өөр хэлбэрлүү татаж оруулж болохгүй мөн гэсэн санаа явдаг. 21 мянгаыг ажил хийдэг хүмүүст үгүй. За. Ямар ч хамаагүй. Одоо дээд боловсролтой гээд сонингоор нэг ажлын зар байна шүү дээ. Орохгүй. Яагаад тэгэхээр голч чинь эсвэл заримд нь гологдчих. Тэгвэл ажил хийвэл тэр хүнд 21 мянган ажил хийж байгаа юм шүү дээ. Гисэн санаа явьжсэн. Энийг та юу гэж бодож байна? Ер нь болдог бол 21 мянга байтугай л өгмөр байгаа. Бүгдд нь. Хэдхэн хуваагаад тэр бумаар нь идэв ш тийм ээ. Бүгдд нь л 2 сая 700 мянган хүнд тэр бум өгмөр. Тэгэхээр магадгүй би ингэж юмсгэж л та. Өгвөл бидэрт хэрэгтэй. Гэхдээ 21 биш сар 100 өгдөг болчих. Ажил хийхгүй нөгөө 100-аа очир зогсчаад авчаал тэгэл явж идэг хүмүүс олшчихгүй байгаа. Ер нь өрсөлдөөн зах зээл гэдэг бол өрсөлдөөн гэдэг үг шүү дээ. Тэгэхээр хэн сайхан амьдрахыг хүсэж чинь тэр хүн дэмжлэг бол олгох нь зөв. Тийм ээ. Яг үүндээ заримдаа бол ингээл ажил хийж байгаа нь татвар ихийг төлдөг те. Ажил хийж байгаа нь одоо юу гэдгийг илүү их тийм ачаал үүрдэг нийгэм болчиход байна шүү дээ. Зүтгээд байгаа нь ачаал их үүрдэг. Тэгээ болж өгвөл нэг зүгээр байгаа тэтгэмж авах гэсэн тийм ээ. Болж өгвөл нэг тийм арай хаалгаж байгаа группт орчих гэсэн юм мэдгүй их олон төрлийн тийм юу байдаг юм шиг үлээ шүү дээ. Үнэхээр одоо ажил хийх чадваргүй хүн байж болно шүү дээ. Тийм ээ. Хөдөлмөрийн чадвар алдсан хүн байж болно шүү дээ. Эсвэл үнэхээр бас ажил хайгаад орж чадахгүй гэсэн хүмүүс гардаг. Жохон тэр ажлын байр байгаад тэнцээ ягаад очиж ажил хийхгүй вэ гэдэг. Энэ бол эргээд нөгөө манай Улаанбаатар хотод оршин сууж байгаа хүмүүсийн маань оюуны бохирдолтой шууд холбоотой. Хүн өнөөдөр загвар суужгаад цааны 21 төгрөг ирэндээ гээд суух биш. Би гарах юм бол 2 өдрийн дотор 21 болчих штэ гэдгийг л ойлгох хэрэгтэй байна л да. Ерөөсөө энэ худагны энэ ойр хавцаа энэ улсуудын энэ ямаг янзал. Тэгэхээр дээр нэмээд бас өөр юм байдаг тэн дээр. Дээр нэмээд ажлын насны тийм хүмүүс шүү дээ 21 мянган төгрөг шиг юм мөнгө өгөхөөс өмнө нөхцөл тавьж өгдөг. Хүүхдээ чи заавал сургуульд явуулдаг байх хэрэгтэй. Нэг ч удаа битээ таслал. Хүүхдээ чи заавал эмнэлэгт үзүүлсэн байх хэрэгтэй. Жилд нэг удаа гэдэг юм уус өвчин тусуулахгүй байх хэрэгтэй. Нийгмийн хариуцлага үүрснийхэн дараа энэ 21-ийг өгдөг. Чи заавалчгүй иргэний үнэлгээ бүртгүүлээд авсан байх хэрэгтэй. Пакистанд би харж байсан яг энэ 21 мянган төгрөг шиг мөнгө бас өгд юм байна. Өгөхдөө
Яг ийм одоо ингээд ийм зам мамыг ингээд засдаг. Чулууг нь бол өөрсдөө нийлүүлдэг. Чулууг нь бэлдүүлэхдээ хүртэл тэднээ бэлдүүлдэг. Яг энэ орчин тойрныхаа амьдралынхаа энэ нөхцөлийг сайжруулах. Манайх ам бол 4 л дээ. Тэгээ 4 өнгөхөө сарын 80 хэдэн мянган төгрөг болж байгаа тийм. Тэгээ 2 сар болоод 3 сар болоод авчихаар нэлээд гайгүй мөнгө авчих. Үнгүй олцсон юмыг үнгүй юм зарцуулах гал болж ивэл хэцүү л байх шүү. А зарим нь бол үнэхээр чартаж байгаа л да. Өдрийнхөө хоол юм ах. Цайнаас үнд бол явж л байгаа. А тэгээд чин сэтгэлээсээ хэлэхэд бол хүмүүс монголчууд бол залах уу гэж би хэлэхгүй. Монголчууд бол маш хөдөлмөрч таник гэж хүмүүс одоо зарим нь одоо энэ улс төрчид бараг хэлэх гээд байна шүү дээ. Үгүй маш ухаалаг. А би энэ дээр ганцхан л зүйл хэлж чадна. Монголын жирийн хүмүүст зориулсан тийм яг ажлын сайн хөтөлбөр, ажлын сайн тийм хувилбарыг л Монголын шийдвэр гаргагч нар одоо энэ бодлого боловсруулагч нар гаргаж чадахгүй байна л гэдгийг би хэлж чадна. 21 мянган төгрөгийг өнөөдөр бүх сайд нар авах ямар шаардлага байна. Өнөөдөр энэ нэн тэргүүн тэрэгтэй ахмад буурлуудаа ахиухан шиг өгөөд тийм ээ ахмадуудаа хүндэлдэг автом шүү дээ бид чинь. Ахиухан шиг өгөөд а дээрээс нь цаана үлдэж байгаа 21 мянгуудаараа нийлж өнөөдөр ямар зах зээл нээж өгөх вэ? Жишээ нь би та нарт хэлье. Одоо энэ ингээл баян гушуунд ингээл хурж ирэл хэрвээ Швейцарын засгийн газар маргааш ингээд манай засгийн газрын оронд бодлого боловсруулах юм бол Швейцар цаг шиг ямар нэгэн бүтээгдэхүүнийг боловсруулаад айл болгон яг өрхөд яаж угсарж яаж хийх вэ гэдэг аргачлалын сургалтыг зааж өгөөд яг энэ гэр хорооллын юм сургалтын төв байгуулад тэгэл айл болгонд хүн болгонд чи 1000 цаг хийж болно. Чи 100000 цаг хийж болно гэдэг шууд захиалгуудыг өгнө. Цаг маг гэдэг эндүү хол юм ярьсан байж магадгүй шүү. Яг юу вэ? Одоо хамгийн түрүүнд хэрэгжүүлж байсан. Одоо бол уг нь бол ноос ноолуур те одоо гоёо говь гэж явж байгаа. Одоо үйлдвэрийн чиглэлийн хэмжээнд явж л байна л да тийм үү. Өрхийн хэмжээнд тэгвэл яг одоо үндэсний брэнд болгоод те үндэсний бүтээгдэхүүн болгоод гадагшаа нийлүүлж болох ус бүтээгдэхүүн таны хувьд одоо санаа оноо юу вэ? Баян гушууныхын тарган малгай айгуу сайн хийдэг, айгуу сайн одоо юу тарган шүүп хийдэг байсан. Нэг Оросын оюутнууд бид чинь тэрийг худалдаж авч явдаг байсан. Энэ чинь бүр өөрийн гэсэн брэндтэй болцсон байлаа. Тэрүүгээр дагандаг айлууд нь бие биендээ хоорондоо туршлагаа солилцдог. Булган айраг арангаа ааруулч гэдэг юм ингээд яг тийм ээ. Өөр хунгаан гэр тий өөр хунгаан уянгаан гэр гэдэг шиг ийм брэнд төвлөрөл бий болж ирсэн. Яг үүнтэй адилхан юмыг л тооцоолох ёстой. Зүгээр миний мөрөөдөл бол бид зэсээр баялаг. Зэстэй энэ шороогоо зүгээр гаргахын оронд зэс гулдмаа энд авчирч тавиал зэсээр хийж болдог юу байдیں۔ Карант байд юм уу эсвэл зэс ямар бүтээгдэхүүн байдیں۔ Айл болгонд яг стандартын зааж өгч хийлгээд бүгдийг хурааж аваад тэгээд Америкийн байна уу, Японы байна уу, Хятадын байна уу, Оросын зах зээл рүү тэр бүтээгдэхүүнээрээ оруулах юм бол энд нэмийн үртэг бий болно, энд ашиг бий болно. Ийм энгийн зүйлийг төрийн бодлогоор хийхгүй бол хэн нэгэн бизнесмен хийж чадахгүй шүү дээ. Утаа гэдэг юм ийм бий болчлоо. Энэ утааг хараад нэг айл юм уу эсвэл нэг дорж юм уу дулмаа юм уу эсвэл хэн нэгэн хүн энэ утааны эсрэг ганцаараа орилоод юм уу ганцаараа тэмцээд бардггүй. Энийг зохион байгуулах хүн төр засаг дангаараа хийх хэрэгтэй. Энийг ганцаараа хийх хэрэгтэй. Төр засаг гэж байх хэрэгтэй. Төр засаг нь хийгээд бүр болохгүй болохоор нь азар харин бас нийгмийн хариуцлагатай зарим нэг хүмүүс энэ дээр бас тодорхой алхам хийж эхэлж байгаа. Энийг харин төр засаг нь одоо бүр хэрэгжүүлээд барьж аваад гүйх ёстой. Яг тэгвэл бидний мөнгөөр тэр далан барих ёстой, бидний мөнгөөр энэ утааг зайлуулах ёстой тэр хүмүүс. Ухаанд дэлхийн улсынхан зүрх тарихыг нийслэл хэмээдэг юм. Удмын нүүдэлч үүнийг унган төрөл хэлээрэн хүрээ гэдэг. Хүрээ. Хүрээлэх, дугуйрах, нэгдэх. Бөмбөрцөг цагаан германч хүрээ загварын сонгодог хэлбэр. Тэнд эцэг хийгээд их элбэр журамт ахан дүүс өтгөс хийгээд нялхсан цөм бүрэн. Агад тэднийхэн нэг нь эвийн саруул өргөндөө мансуурлын хорт харт тамхи татаад хэлбэл юу болгосон. Өрхийн тэргүүн төвчхүү. Өндөр өвөг хүлцхүү. Өрөвлөгт нялхас маань тэсвэрлэхүү. Утаанаас ангид уушгийг угтаан бидэнд байгаль их заяагаа нүгүй. Хахир өвлч бай хамаагүй хамгийн гол нь тархин чүглсэн утаагаан үлдэн хөөцгöy. Угааран танаацгай хүмүүсээ. Нийгмийн хариуцлагатай байгууллага Сэвэр агаар бэлгэдэгч MCS Group. Агарын бохирдол мэл доошоо буугаал яваад тах шиг. Түрүү нэг ярьжсэн шүү дээ. 80 донд одоо капиталист орноор те ус агаар магаар худалдаж авлаа гэж.
Тэгээ тухайн үед үлгэр дом шиг л те энэ гадаад явснараа гайхуулаад өнгөрч явах шиг тэгээд атархсандаа одоодж байгаа юм шиг те. А тэгтэл чи одоо өнөөдөр бол энэ бол жирийн үзэгдэл болж таарч байна. Тэрнтэй адилхан бид нар бас хэдэн жилийн дараа те тэгэхэд цаас гэж юм үүсгэж байгаа. Бид нар гарч цаасаа үгээд цасаар байлдаа. Идээд ам цагхлээрээ идээд мэдээ те. Тэгээ ярьж ихлээр бас энэ үгүй их бүлтгчийн дээд зэрэг хөгж шугтын доогдохгүй болох гэдэг. Нэр тийм цасны тухай ойлголт молголт энийг харахад бол байхгүй болж эхэлж штэ. Бас ингээл тэ энэ ер нь цагаан цас гэдэг ойлголт бол байхгүй болчихл юм байна. Ер нь бол нилийн хэдэн дууны утга учир алдагддаг. Тэр цав цагаан цас гэдэг. Нөгөөх нь нөгөө Улаанбаатарын минь Чингэгаар уушиг зөөдлийг одоо бид нөгөө яг үр удмаа одоо тэ дархлаа мархлаагаа яваад байсан гоо зүй ертөнцид хүртэл ингээд хүчрхийлэл орж ирж штт. Тэр дууны утгууд тийм ээ. Улаанбаатарт ирсэн уушиг зөрхий алуулсан ч юм уу. Одоо нэлийн тийм террорист дуунууд гарах. Ер нь тийм л болсон байна л доо. Туулгын тоодоо хүртэл тийм. Чи одоо Улаанбаатарын тэнгэрт утаа манаас уушиг зөрөх мэн өвдөн ичнэ гэх юм. Одоо дэлхийд Монгол улс одоо бас нэг зарим мөр тэрхүү мөнөнд нэгдэг шүү дээ. Утаа наашлаад байгаа ч. Тийм ээ. Одоо ингээл тийж суугаад улгамд хэлж байгаа шүү дээ. Эсвэл бидний нүдний шалаа арилаад нөгөө гүн утаанаас гарч ирээд өнгөрөөд ихтэй сэргжилтийг хараад байсан юм шиг. Айгуу одоо хэлээ гараа та. Жаахан салхид та миний хөө. Айгуу яасан бэ? Энэ үлгийд. За нарварын тийш хэвлээ. Хөрх одооч. Өдөр мөн шогийн цагтаа 4:15. 5 гэдэг харах болно шүү дээ. За байгаль дэлхий харах бол дээрээс нутаа бүр харах болоо тэгээд. Түнэр юм бол шүү. Хөдөө бол арай гээтэй байх бах тийм. Ерөнхийдөө нэг хөдөө бол мэдээж хамаагүй өөр байгаа л да. Тэр чинь байд хэрэг нүүргэл саар юм чинь. Нөгөө мөн гэрэл тулаа нарыг мөн хаагаад. Гэрэл тулаа нар. Нөгөө баг багт уншдаг үстэй матар очиад нарыг зайлгчдаг. Одоо тэр матар чилээг нь утаа болчиход байна шүү дээ. Станерын нарыг зайлгдаг, гэрэлгийг зайлгдаг. Энэ одоо өнгөрсөн хугацаанд утааг бууруулах талаар хийсэн ажлууд нэвтрүүлгүүдээс орж ирсэхэд хоногшин үлдсэн. Яг нэвтрүүлгийн явцад. Нэвтрүүлгийн явцад ч юм уу тийм ээ. Ер нь яг нэвтрүүлэг хийж байгаа явцад одоо хамгийн одоо сэтгэлд их сайхан үлдсэн юм гэх юм бол цахилгааны өмнөх хөнгөлнө гэж нэг тагтаал гарлаа шүү. Шийдвэр гараад байсан. Тэгээд энэ 100 гэрийн гонх дулаалга 3-ыг аль нэг нь авч хэрэгэлсэн эсвэл цахилгаанаар халааж байгаа айл өрхүүдэд цахилгааны хөнгөл 50% хөнгөлнө гэдэг хэрлэг. Энэ бол яг үнэ хэлэхэд мэдээ олсон ажил болчихвоо. Эргээд айлалтаа өгөөчтэй хүртэмжтэй. Одоо бодит үр дүн харагдах байсан юм боллоо гэж юу боллоо даа гэж бодож байна тийм ээ. Тэгээ та нар ч бас нэг айл өрхөөлөөр нэг статистикийн судалгаа юм авсан энэ тийм. Тэндээс одоо сэтгэлд одоо сэр хийлгсэн юм уу? За магадгүй жаахан гэрэлгээ өгсөн юм байсан бол. Үнэхээр гэрэлгээ өгсөн юм хэм бол утааг басгалтай бүгдээрээ оролцох хүсэлтэй байна гэж бүх одоо иргэд хариулсан байна. За ер нь бол бараг 100% дэмжиж байна. Хэрвээ ямар нэгэн шатараатай ажил хэрэгүүд ингээд биелээ одоо явах юм бол бүх иргэд оролцох хүсэлтэй байна гэсэн саналыг төвшүүлсэн. Энэ бол үнэхээр гэрэлгээтэй. Өнөөдөр тархин дэх утаагаа үлдэн хөөх оюуны тэм бохирдлоос салахад бүх хүмүүс одоо хүсэлтэй, эрмэлзэлтэй байгаа байна гэдэг нь бол эндээс харагдчихсан. А нэг одоо сөрөг талын юм гэх юм бол энэ ажилгүйдлийн төвшинг өндөр байна. Ядуурл өндөр байна гэсэн юм. Их олон газараас гарч ирсэн. Энэ маань эргээд ядуурл гэдэг маань ажилгүйдэл, цалингүйдэл гэсэн юм одоо сөрөг үр дагаврууд их дагуул яваад байна л да. Тэр л жоохон сэтгэл зовмоор. Ажилгүйдийн шалтгаан нь зөвхөн ажил олдохгүйтэй биш байгаа гэдэг дээр
Миний сэтгэлүүд үү. Энэ хүмүүс ажил хийх хүсэлгүй байгаад байгаа юм бас. Хотын мараа хойноогоор хамгийн захад байгаа нутаатай байгааз салхи туугаад байгаа ш. Салхихгүй байгаа байхгүй. Улаанбаатарт одоо өвлийн улиралтай 100% гэж бодоход нийт өдрүүдийн 70% салхихгүй тогтсон өдөр байдаг байхгүй. Тэгэхээр утаагаа зайлуулж хөөж чаддаг. Хүүхэн байх тусмаа утаа баг байдаг болов уу? Үгүй хаа. Салхитай уйлал тоо. Салхитай уйлал тоогоо авчиж байгаа. Та зорилттой нэвтрүүлэг, реалити нэвтрүүлэг гэдэг хүнсний төлөө гарч байгаа. Тэр нэвтрүүлгээр бид нар буцааж байна л да. Тэр бидний амьдрал суугаад байгаа тэр хашаа вашинг ч юм үнэлж чадахгүй байгаа юм бол хашааг нь газрыг үнэлээд засаг ингэж болно шүү дээ. Зохион байгуулалтаа нэгсэн журмаар 2 давхар ч юм уу 3 давхар ч юм уу тий бохор цэвэр одоо тэр бүхэл юмд холбосон орон сууц бариад өгчих хэрэгтэй шүү дээ. Заавал нэг 7 8 10 давхар байранд амьдрий гэж бид нар бодохгүй шүү дээ бүгдээрээ тийм биз дээ. Тэрийг бол шийдэж амархан л дээ шүү дээ. Заавал тэгэл хар одоо нүүрстэй утаатай тортогтой энэ ийм орчинд амьдруулаад байх сонин биш л шүү дээ. Бид нарт бол нэгдсэн журмаар ингээд захааснаа хуулаад жилд нэг дор хаяж нэг гудамжны айлыг дараагийн жилд нэг ахаад нэг гудамжны айлыг ягаад орон суучлал байж болдгоо. Та одоо жилд одоо өвөлдөө хичнээн тонн нүүрс. За нэг 2 бартер нүүрс авдаг шүү. Тэгэл 5 тонн нүүрс шүү дээ баг. Тий. Цахилгаан маглаа халаалт зоож үзүү. Үүссэн. Тэгээд тэгээ одоо тэр чинь амар өндөр шүү дээ. Хажуу хөрш айлда орж ирээд байна. Тэгээд ахаасаа асууя. Аж амьдрал ямар байна? Хичнээн жил одоо энэ Баян хошууны дэнж дээр өнөөдөр ингээд амьдарч байна. 22 3 жил амьдарч байна. Ахаа амьдрал яагаад гэдэг. Арид гоосоохгүй. Цэлэнгэ хооронд амьдарч байна да. Таны хувьд одоо өнөөдөр Улаанбаатар хотын ийм байгаас гэсэн мөрөөдөл юу? Бидний мөрөөдлийн хот юу юм бэ таны бодлоор? Бид байгаа газараа сайхан эрүүл аж аргалтай амьдрмаар байна. Тэгэхээр Монгол гэртээ тийм ээ сайхан Монгол хоттой Монгол маягийн амьдралыг л бид бий болгомоор байна. Тэр нь юу вэ гэхээр цэвэр агаарт эрүүл хүнс хэрэглээд хоорондоо яг нэг дээр үе нэг хот айл гэж байдаг шүү дээ. Хот айл гэж бие биений доор сайхан туйл хайлдаг, бие биентэйг их сайхан дотн байдаг. Одоо би бол дарханд өссөн. Манай дархны 6 дугаар байшингийнхан лав байраараа цэрэгт явах гэж байгаа хүүхдүүдэд бид бөөнөрөө гаргаж өгдөг байсан. Дараа нь цэргээс ирэхэд тэднийг бөөнөрөө бид огтж авч одоо баярлдаг байлаа. Ийм юмыг би аягүй хүсдэг, хүлээдэг. Бид бие биендээ аж аргалыг бий болгосон тийм сайхан хот бий болгомоор л байна. Одоо л одоо хоёроо хоёулаа. Харин нэг одоо Монгол зөвлөсөн сайхан. Тэрхний мөрөөдөл бас нэг ингэж бий байдаг шин. Та хоёрыг мөрөөдлийн Улаанбаатарын тухай яаж хоёулаа миний бодлоор юм байсан. Ямар Улаанбаатарыг хайцсаж. Улаанбаатар. Мөрөөдөл нэг хүн дээрээ хэлжсэн. Миний мөрөөдлийн 10% дээлдэг. Тийм учраас 10 дахин хийх мөрөд гэж. Хижээ 100 болно гэ. Тэгэхээр мөрөөдөл олон байна л да. Мөрөөдлийн Улаанбаатар талаар. Хамгийн ихний ээлжинд энэ төлөв маань зорилж тэр юм те. Утаанаасаа салмаар байна гэсэн мөрөөдөл. Цэлмэг Улаанбаатар. Цэлмэг Улаанбаатар цээж дүүрээ амьсгалж юм байна. Миний нэг мөрөөдөл. Хоёр дахь мөрөөдөл маань энэ Улаанбаатар хот маань их тийм юу болмоор байсан юм. Энэ автомашины түүжил гэж нэг том аюул байна. Түүжилгүй Улаанбаатар сайхан тэгшин замаар алхмаар. Дөхмаар байна. Дөхмаар машин аваад. За тэгээд ер нь цаашаа мөрөөдөл бол хязгааргүй юм болохоор мөрөөдөж явах хэрэгтэй. Иргэн болгоно нь инeen сэлж амьддаг Улаанбаатар байна. Тэр яг телевизээр үзчихсэн чинь метроны гарч ирсэн байхгүй. Метроны Итали, Японы хүмүүс ирсэн гэдэг төслөө танилцуулчихсан. Тэрийг л айгүй их боддоо шүү дээ. Би одоо нэг крест маягаар урдаас хойш 10-аас сүн тишин дүн доогоор нэг метрол татчмаар санагдаад болмоор юм санагдаад тийм. Хамгийн их боддог юм. Тэгэл метрогоо дагаад нээл хүмжтэй даанч багсах, машинч багсах, хүмүүсийнх нь бухимдлан чарлах байх. Та метро байснаар
Утаа одоо яаж багсах вэ? За автомашины утаа бол багсан. Бусдын автомашин одоо бидний хоолон дээр тэнглээд байгаа асуудал байгаа. Тэгээд утаа байна. Би зүгээр автомашины талаас нь л ярьж байна л да. Яг нь төвчрэлт их зогсоор чинь түш айгүй шатаадаг штэ. Тэгээд гаргаж байгаа утааны хэмжээс айгүй ихсдэг гэдэг талаас нь л ярьсан. Жуулчл хөгжиж байгаа юу нэг цааш ирээдүйдээ салбар гэж байгаас аял жуулчл. Гадаадын жуулчид хоёр жуулч магадгүй өөр нэг нийслэл тааралдаад. За хаагур явж байгаа тэр хүүхэд нэг нь би Улаанбаатарт очиад ирлээ. Ямар гоё юм бэ гэж хэлдэг болсон. Монголын нийслэл Улаанбаатарт очиж үзчихэд ирлээ. Ямар гоё газар шийдсэн гэж дууддаг. Тийм л нийслэл байгаас гэж үзэж байна. Нэг Токио яваад ирлээ. Дубай яваад ирлээ. Пах гэдэг шүү. Тий, тэр шиг Дубай дуудаа гэдэг шиг. Ямар гоё. Ямар гоё Улаанбаатарт очиж үзэх юмсан гэдэг. Хатаа гэсэн тэр нийслэл болмоор. Гамбатрахын маань гэр бүл яг одоо сайхан унтахад бэлдээд унтцгааж байна. Өөр хүүхдүүд нь бас эртхэн орондоо ордог юм байна. Тэг ямар ч байсан иргэний зөрөг гаргаад өнөөдөр орон сууцнаасаа гэр хороолд хурж ирээд хонж байгаа Гамбатрахыхандаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ гадаа их хүүтэн байна. Одоо яг хэдэн градус болж байгааг хэлэхэд их хэцүү. Гэхдээ утаач гэсэн их байна. Ямар ч байсан Гамбатрахын гэр бүлтэй маргаш өглөө уулзцгаая. Тэгээд эрхэм хүнд үзэгчлээ сайхан амарцгаагаарай.